Хулжийн голоо гэж байгаа шүү дээ. Хорхогны араас ч айраг янзтай шүү тий. Тасархай. Тийм аймаар халуун биш байгаа бол. Тэгсэн ч гэсэн тосын биедээ шингээгээд гоё ядаргаа тайлагддаг юм шүү заяа. Яа хөдөө гаръя халуун чулуу атгая. Чимээр юм. Яа тий хөдөө байгаа. Хоцож байсан бол би шууд танаас ичээд би таныг танихгүй гэж явах байл. Хайст үнэхээр ичмээр юм аа. Хулжийн голоо. Ингэж уудаг лөө. Оо, энэ бол бүр тасархай айраг байна. Чимчгэнсэн сайхан айраг шүү тий. Айргийн аа ингээл аймаар дуучин. Хүүхдүүдтэй үхүү байх уу? Анх тэмцээн эхлэхэд хэлсэн ёсоороо байна шүү.